За энэ орчин үеийн дэвшил технологиудыг хэрэглэх болсон тоо олгодоо шийдвэрний зохицуулсан хууль дүрм хангалтгүй байгаа учраас олон нийтийн мэдэх эрх, хувийн нуустаар байх эрхийн асуудал томоохон нэрсэлт дагуулж байгаа нь үнэн юм аа. Энэ гурван асуулт байна. Нэгдүгээрт нь энэ мэдээллийн системээс хувь хүний хувийн мэдээллийг хувийн байгууллага шилжүүлэх, хувь хүний биометрик мэдээллийг төрийн байгууллагаас хувийн хэвшлийн байгууллагаас олдсох харилцаа бүрэн зохицуулаагүй байна гэсэн асуулт байна. Энэ дээр одоо хариулт өгөөч. Биометрик мэдээллийг иргэний зөвшөөрлөөр бусдад түгээ хуваалцах байдлаар иргэний хувийн асуудалд холдшгүй байх эрхийг зөрчшгүй нөхцөл байдал хэвээр үлдсэн гэсэн ийм бас асуулт байна. За хоёрдугаарт нь мэдээллийг босдуулах хувь хүний одоо мартагдах эрхийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор зохицуултын хуулийн төсөл тусгсан боловч ямар тохиолдолд мэдээллийн эзэн өөрийн хувийн мэдээллийг өсөлт гаргах замаар устгуулах эрхийг хуулийн төслөөр баталгаажуулаагүй байна. Эсвэл үтж байна. За энэ дээр хариулт авъя. Хуулийн төсөлд гэр бүлийн гишүүн хамтран амьдрагч нэгнийхээ хувийн мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглах тохиолдолд тус хууль үйлчлэхгүй байхаар заасан хүний халдшгүй байх эрхийг бүрэн хамгаалаагүй байна гэсэн ийм асуулт байна. Энэ эдгээр асуултад хариулт авъя. За нэмсрийн үйлчлэгч ажлын хэсгийн дарга инновац хэн бодлогын байнгын орны дарга. За Батбан гүшүүний асуултанд хариулъя. Өмнөх асуултандаас хариулсан 10 дугаар зүйл дээр тэр биометрик болон генетик мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглах буюу төрийн байгууллага зөвхөн дараах 5 тохиолдолд л биометрик генетик мэдээллийг боловсруулж ашиглана гэсэн заалт байгаа. Тэгэхээр энэ хуулиар болвол одоо хувийн байгууллагууд одоо мөн хүнсний бараа бүтээгдэхүүн зарж байгаа худалдаа үйлчилгээний төвч гэдэг юм уу янз бүрийн одоо дэлгүүрүүд хүний хурууны хээгээр бүртгэл аваад тэгээ түүнийгээ боловсруулад судалгаанд оруулад ингээд харилцаад байдаг ийм замраагүй байдал бол байсан. Тэгэхээр энэ хуулиар бол энэ хүний дахин давтагдчихгүй өгөгдөл биометрик мэдээллийг цуглуулахыг дараах зөвхөн төрийн байгууллагын бүртгэл хил хамгаалах нөө шүүхэн шилжилгээний байгууллага гемтрийг зөвшөлтөд тэмцэх өршин сэргийлэх зорилгоор гэсэн тохиолдлуудаас бусад тохиолдолд хүний давтагдшгүй өгөгдлийг цуглуулахыг бүрэн хориглож байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо хувийн байгууллагууд одоо тэр хурууны хээгээр нь бүртгэл авдаг, за одоо цагийн эрсийн мэдээллүүдээ авдаг. Энэ байдал бол энэ хуулиар одоо бүрэн зогсно. Тэгэхээр зөвхөн энэ тохиолдлуудаас бусад тохиолдолд бол хүний нэмзэг мэдээллийг цуглуулахыг одоо бүрэн хориглоно. Тэгэхээр мэдээж энэ бол үүний дараа маш олон дэвшлүүд бол гарна. Тэгэхээр энэ зохион байгуулалтгүй замбраагүй байдал бол бас арилнаа гэдгийг бас хэлмээр байна. За бүрэн жувийн сайн зэрэг хууль зүйн бодлогын газар дараах хууль зүйн явна. 83 За Батбан гүшүүний сүүлийн асуултанд хариулъя. Тэр хамтран амьдэгчийн асуудлыг одоо тий ягаад хуулийн үйлчлэхүрээнд оруулж ирээгүй юм бэ? Энэ хамтран амьдэгч биенийхээ мэдээллийг бас дур зоргоороо цуглуулад боловсруулад ашиглах уу гэдэг асуудал байгаа. Энэ дээрээс бас хууль зүйн байнгын хороон дээр бас энэ хуулийн төслийг хилцэх явцад нэр өхий гишүүдээ санал гаргаад хамтран амьдэгч гэдэг нь бол хассан байж байгаа. Гэхдээ хуулийн томьёол маань бол хамтран амьдрагчийг бас бие биенийхээ тэр халдшгүй чөлөөтэй байх эрхийг зөрчихгүйгээр цуглуулж олно л гэж байна. Өнөөдөр бол практик дээр бол магадгүй дундаасаа хүүхдтэй гэр бүлээ батлуулаагүй боловч хамтран амьдарч байгаа тохиолдлууд бол зөндөө байдаг. Тэгэхээр яг энэ тохиолдлуудыг бол бид нар бол энэ хуулийн үйлчлэл заавал оруулаад явах вэ гэсэн. За энэ дээр бол хууль зүйн байнгын хороон дээр саналын томьёол орж ирээд одоо таны дараагийн саналын томьёолд хураахтад энэ хамтран амьдарч гэдэг заалт бол хасагдж байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. Тэгээ нэгдүгээр санал оруулалт хасагдчихсэн. За архим гүшүүн Нямагийн хөлд